Эртэ цагт бус. Энэ бидний үйд юм гинэ. Эрдэм номд чамдсан эгэл эрэг дээр дүүрэн Эрдэм номын өргөнөөс ийм нэгэн явдал эхэлжээ. Хүн бүр Эрдэм чамдан суралцаж хажууд хаж анзаарах сөхөөгүй хамгийн шилдэг байхын төлөө чармаадаг байлаа. А гэтэл тэдний дунд нэг залуу 4 жил хичээл заалгаад юу ч сурсангүй гинэ. Настай багшийн самбарт ирээчих баах ирээн зүйлс. Маань хүнд эрдэм мэдлэг бус энэдтэй зург шиг харагдаж дотроо элдвэр төсөөлөн өөрийгөө хөгжөөсөө хичээлийн цагийг мартдаг байлаа. За, цартцаа намжил мань. Би чамааг олон удаа харж үзлээ. Ингэж хоёрын хооронд цаг нөхцөөж байхаар эртэн өөрийнх нь зам мөрийг хөө. Би лав чамд дахиж хичээл зааж чадахгүй. Харин амьдрал чамд юу заахыг анзаарч яв. Амьдралын авч явах эрдэм тэр болог. Ингээд царцаа намжил эрдэм сураагүй гайга гудамж мэтрэлэх болж гин. Түүнд багшийнх нь хэлсэн Амтрал чамд юу заахыг анзаарч яв. Амтралын авч явах эрдэм тэр болог. Гэсэн үг чихэнд нь майн мэгцэн мэт давтагдсаар байлаа. Маргааш нь бах байдгаараа толгоо гонгудайлган удамжаар алхажээ. Явтал түүний хажуугаар дэгжин хувцсан нүүрээрээ дүүрэн инээмсэгэл тодруулсан нэгэн эр өөртөө итгэлтэй гэж алхах мөнгөрлөө. Ганган залуу гялс гялс алхаад товр товр ганган залуу гялс гялс алхаад товр товр гэж намжил өөртөө хилээд ингэж гутрах хэрэг байна уу? Харин ч энэ хүн шиг өөртөө итгэлтэй гялц бол надад илүү боломж нээгдэх ус уу? Гэж бодон гэртээ очин өөрийн аль болох сайхан харагдахаар хувцсалж эхэллээ. Дараа нь мань хүн ажиллахаар шийдлээ. Хувцсаар нь ухтаж ухаанаар нь үдгэгчлэн цэвэрхэн хувцлаж нүүр дүүрэн инээмсгэлсэн намжилт ажил харин ч амархан олдлоо шүү. Ажлаа авсны дараа дарган тэрнийг дуудаж За шин залуу борлуулагчаас дараагаа эхэлнэ. Энэ хэдэн хувцсыг гарч зараад ир. Яаж зарах ч надад тамаагүй. Чамаас авчугаа шалгалт гэж мэдээрэ. Гэж ширүүхэн дуугаар хатуухан даалгавар өглөө. Намжил дахиад удамжинд гарлаа. Хэдэн цагийн турш нөгөө хувцснуудыг хажуугаар өнгөр хүмүүс зарахыг оролдсон боловч бүттэй юм болсонгүй. Аргаан бараад бууж өгдгийн даваан дээр багшийнх нь хэлсэн. Амтрал чамд юу заахыг анзаарч яв. Гэж хэлсэн үгийг санан гудамжинд хүмүүс яаж юм зардгийг сонжин харж эхэллээ. Нэг ногооны худалдаачин намжлын анхаарлыг татлаа шүү. Ногооны худалдаачин ам хуурайгүй өөрийн ногоог уйггүй сурталчилж асуусанд нь анхааралтай тайлбарлаж бас чигэж хямд үнээр зарж гэртээ байгаа юм шиг элэн далангүй чөлөөтэй байгаа нь хүмүүсийг татж түүний хажууд ногоо авах гэсэн урт тараал үүсгэсэн байлаа. Сэргэлэн худалдаачин сэтгэл татаад сэвэр сэвэр. Сэргэлэн худалдаачин сэтгэл татаад сэвэр сэвэр. Гэж намжил өөртөө хилээд энэ нөхрийг дуурайд хэрэгэ. Гэж бодоод даргын зар гэж өгсөн өнөө хувцснуудыг чинь өөрөөсөө өлгөж гарлаа. Хувцсны явдаг дэлгүүр явж байна. Ой, бүсгүй танд таарах дайчгүй даашинс надад би шүү. А танд бол би энэ өмдө хямдхан шиг өгчин шүү. Хувцсны явдаг дэлгүүртээ өөр хаанч таарахгүй шүү. Гихчлэн аманд орсноороо хүмүүсийг хүлээж. Хэдхэн цагийн дотор авч гарсан бүх хувцсан хүмүүстэй зараад дуусчихлаа. Их ярьснаа сайн болоод аман хатаж, байнга зогссноо сон болоод нилээд ядарсан боловч намжил ажлаан бүтээсэнтэй баяртай байлаа.
дарга дээрэн очиж бүх утсан зарснаа хэлээд олсон мөнгөө тушаад даргана. За хүмүн ингэж ажиллавал алзахгүй л гэж мэд. Ахин үгхээс уруудахгүй аа. Ачлаад байж тээ. Гэж магтаалын үгээр урамшууллаа шүү. Үүнээс хойш намжил ажилдаа эзэн нүүлж амьдрал түнд дахин юу заахыг анхааралтай ажиглаж явдаг болжээ. Нилээд олон жил компанид үр бүтээлтэй ажиллаж туршлах хуримтлуулсныхаа дараа намжил хүнд хэрэгтэй зүйл хийхээр шийдсэн болохоор өөрийн гэсэн бизнес эхлүүлэхээр зориг шулуулжээ.